уртын дуу, ардын дуу гэх юм бол яг вэ нэг хувийн хүний нэг урын сан гэж байдаг. Тэгээд нэг тийм олон дуу би мэдэхгүй. Яг үнэлээ тий. Зүгээр ямар ч дуу ингээд нэг сонсоод аялаад дагчдаг. Ямар ч дуу юу ачдаг гэх юм бол нэлээд олон юм бол авчна л да. Яг өөрөө одоо мэдэж өнөөдөр уран бүтээлдээ ашиглаж байгаа дуу бол за тэгээд нэг 50 дотрол эргэлдэн үсттэй тий зүгээр дагаал ингээл аялал мэддэг юм шиг мэдгүй юм шиг одоо тийм дооноо зөндөө байдаг юм да бүтэн дууш дотор яг тэрэн шиг л тэгэл тийм дуунууд бол олон бий. Тэгээ яг ардын дуу гэх юм бол би ч яг л уртын дуугаал дуулдаг болохоор бусад төрөл жанр руу ер нь жоохон мэрүүхэн талтай шүү. Уртын дуучин гэдэг энэ мэргэжлийг би өөрөө сонгоцсон юм биш л дээ. Яг одоо нэдэр дээрээ ярил албан хүчээр одоо дуучин болсон гэх үү дээ. Эхлээд бол өөрөө би яг уртын дуу гэдгээ сайн мэддэггүй. Яг манай удамд бол уртын дуу сайн уртын дуучин байсан юм билээ. Манай ээж маань ээж эмээгийн маань аав нь бүжин намжил гэж хүн байсан юм байлээ. Яг намжил гэдэг л хүн байсан юм байлээ л дээ. Тэгээ нэг бүлтгэрнүүдтэй намхан жижигхэн биетэй болохоор хүмүүс бүжингээд очилцсан. Тэгээ тэр бүжин намжил гэдэг хүн бас ноёны ялдартай сайн дууч байсан. Гэрийн бараа харахгүй дуулгаал явдаг хүн байсан юм лээ. Иргэд найр наадам гэсэл тэгэл тэр хүний л ялцчихгүй тэр бүжингийнхний үр садал гэж ярьдгийг манай нутгийнхан. Тэгээд нөгөө морь нохоо хүн гурав холдоо одмон өсөрдөг гэж ярьдаг штеп. Авьяас чадварн холдоо өсөрдөг гэж. Тэр шиг тэр удмаас одоогийн байдлаар яг мэргэжлийн байгууллагт уртын уран бүтээл хийгээд уртын дуу дагнаа явж байгаа юм. Одоо би л байгаа юм л да. Хөдөө тэр хоны бэлчээртэл чадсан чадаагүй л хоолой мэдээ хинээс жижиггүй юм чинь тэгэл хэдэн хондоо тэр талгэрэн олон шувуудад өстө хоолой мэдэн дуулдаг байлаа. Тэгтээ би уртын дуул дуулж байгаагүй. Тухайд телевиз гэдэг зүйл чинь ховор байсан миний баг залуу байхад. Тэгээд радиолыг сонсдог. Радиогоор тухайд ямар дуу дуулж гинүү тэгэл сонсоод сурчдаг гэсэн. Тэрийг хөдөө очивол их тоолно. Тэгээд л явж байхад хүмүүс сонссон юм шиг байна. За Ганбаатарын охиныг нэг дуучин болгочвол нутагснаас манай дуучин гарч магадгүй юм байна гэж хоорондоо ярьдаг байсан. Тэгэл ээж аваа хоёрт мань охиноо дуучин болгох гал үргэлж манай нутгийнхан тэгж ирж хэлдэг байсан гэж. Тэгэл би болохоор өөрөө тийм дуучин болох сонирхол байгаагүй. Харин миний дараагийн эмэгтэйдөө одоо Хинтээ аймагт ажиллаж амьдарч байгаа Алтан зол гэж дүү маань байдаг. Тэгээд тэр дүү маань болохоор их авьяастай, сурлагтай намайг бодох юм бол нас хүнтэй яриа хөөрөөтөө их сэргэлэн одоо ч яг тэргээр тэгээд дүү маань нуугарн бүжиглэн дуулан бүжиглэн юмны авьяастай сургуультай
нэр хүндтэй бүхэл юмд оролцдог ийм хүүхэд байсан хүн жоох охин байхдаа сурагч байхдаа тэгээ манай эмэгтэй дүүгийн дараах болохоор 3 хүү дараалаад төрсөн. Тэгээд 3 эрэгтэй дүүгээ би ч болохоор дүүнэрээ хүн дээр л бүлдгөө баатар гэл зодоо хийгээл давтдаг. Зодоо хийгээл давтдаг жоохон тийм үнтэй яриа хүрээ хамуутай нэг тийм хөдөл охин байсан юм шиг байна одоо бодож байгаа. Би 1995 онд Хинтээ аймгийн хан хэдийч болгоход анх дагалдан жүжигчнэр орж байлаа. Тэгээд намайг Хинтээ аймгийн хан хэдийч болгоход ер нь анх орж байхад авирмэд гэж одоо хоор мистер багш маань дараагаар ажиллаж байсан. Одоо ч чуулгатаа үүрэгт ажиллаа хийгээд явж байгаа. Тэгээд би багшигаа их олон уран бүтээлчдийг таньж амьдралынх нь гарааг эхлүүлсэн мундаг одоо хоор мистер багш гэж боддог. Дээрээс нь бас хан хинтийч болгын хамт олон маань залуу уран бүтээлчдийг сайхан тосч авч уран бүтээлч болох замыг нь их гоё зөв залж өгдөг ийм сайхан алтан хамт олон гэж хүндэлж явт юм аа. Одоо миний ах Бат сайхан гэж хүн байсан юм аа. Тэгээд Бат сайхан ах маань би болохоор даага гэж авгаалдаг ахыгаа. Миний хамаатан тэр л одоо тэр бүжин амжилтынхан гэдгийг чинь л бас удам. Тэгээд даага маань намайг 1995 оны 6 сарын 23-ны өглөө хөтлөөд хан хинтийч болгын хаалгаар орж очиж наслмаа хөшөө маань албангаар татгалж исэн төвхтэй юм. Тэгж дуучин болох гараа маань эхлэхдээ би ч өөр их марзан тэр уртын дуу гэж сонсчвол хаа хийгээл үггүй юм дуу би яаж дуулна чи эмээ өвөгийн дуу штэ л гэж бодогдчихсэн. Тэгэл багш маань яг нь миний тэр олон жил дуулсан ер нь урлагийн хүн гэдэг чинь ерөөсөө хүний сэтгэл зүйг бас их нарийн мэдрэмжтэй хүмүүс үлийн хүний нүднээс уншдаг шүү дээ. Багш маань намайг харчаал юм маань жоохон дундаа тийм хүн байна уу гэж бодсон баг. Би урдад хуртын дуучин уу гэдэг ер нь тун таагүй дуурсан баха. Тэгээд хан хинтийч болгон коридорт авалж гараад чи энэ зургнуудыг хардаа гэл. Нэх гой хувцастай гой ах эгч нарын зураг харчаал. Тэгээ хүүхдийн болохоор нэг их чи харчаал. Ингээл нэрэл ийм хувцсан өмсвөл ингээл зураг авахвал ийм гоё гарах багт. Гэж бодоо тэр урлагийн хүн болчвол ардан жаргал заавал нь юу вэ гэдгийг биш өнгөнд нь дурлаж л байсан шүү одоо бодоход. Тэр баригад гэж нэг сайхан уран бүтээлчийг залуу уран бүтээлчийг бэлддэг нэг сайхан одоо юу гэдэг нь практик арга барил сургадаг тийм сайхан зүйл байдаг. Тэгээ баригадаар их явж бидрийг чинь яг уран бүтээлч болох тэр замлыг зөв их тавьж өгч байжээ гэж би боддتي. Тэгээ одоо хөдөөний театр чуулгын одоо ч гэсэн мэдээж баригад явдаг л баг. Гэхдээ яг миний анх уран бүтээлч болчоод баригад явж байгаа юу тулаараа цөөрсөн болоо да гэж бас харагдтыг. Тэгээд тэр баригад гэдэг залуу уран бүтээлчдийг хөдөөний тэр олон сумдуудын тайзан дээр дуулуулна гэдэг бол яалтчгүй би авч явах уран бүтээлч болохоор бол их зөв сургадаг гараа байжээ. Монгол улсын авиат багш дэлгэр багшийнхаа одоо удирдлагад ор 5 жил суралцж мэргэжлийн уртын дуучин гэдэг энэ сайхан хүндтэй нэр хүндийг зүрх эрхийг авсан.
Тэгээд соёл урлагийн их сургуулийн одоо босгоор давж ороход бас их өндөр байсан. Миний анх орж байгаад бол их цөөхөн хүүхдийг авдаг байсан. Ялангуяа уртын дууны ангид бол их цөөхөн хүүхд 1-2-2-оор тоглогдох төдий хүүхд авчихсан. Тэгээд Хинтээ аймгаас Улаанбаатар хотыг бараг мэдэхгүй. Тэгээ ганцаараа зорж ирээл 98 онд хавар шалгалт өгчээсэн. Их зоригтой зорим гэж тэ. Тэгэл шалгалт өгсөн тэнцээд одоо соёл урлагийн сургуулийн оюутан болох тэр их сайхан эрхийг олж авч байлаа. Тэгэл 5 жил багшийнхаа удирдлагаар суралцаж төгсөөд хамгийн анхны маань орж ажилласан Улаанбаатар хотод орж ажилласан мэргэжлийн байгууллага бол үндэсний дуугч эрдмийн чуулгад орж ажиллаад цөөхөн сар ажилласан. Тэгэхээр дараа нь Төмөөгч чуулгад ажиллаж агаад тэгээд энэ Улаанбаатар чуулга байгуулагдаад энэ чуулгад орооч гэсэн хүсэлтийг тавьж тэгээд л Улаанбаатар чуулганы дуучин болоод одоо эндээ ажиллаж байна. За ер нь би боддгийн хамгийн жаргалтай үе соёл урлагийн их сургуулийн оюутан Хонгорзул гэж зарлуулад гарч явах үе маань их жаргалтай сайхан байжээ. Гэтэл бас их өндөр хариуцлага байсан байна гэдгийг дараа нь хүн ойлгох юм билээ. Тухайн үедээ сайн мэдэхгүй. Тэгэл би ч оюутан байхдаа гадагшаах явдаг байсан. Гадаад руу явдаг байлаа. Тэгэл их орныхоо нэрийг сургуулийнхаа нэрийг өндөр дөргөөд явж байгаа маань их сайхан санагддаг байсан. Олон сайхан багш нар хамт олонний хүч буян сэтгэлээр тэгээд олон ч гадаадын орноор аялаж тоглосон. Одоо бол би Улаанбаатар чуулгад ажиллаж байна. Улаанбаатар чуулга байгуулагдаад одоо 10 жилийн гой болох гэж байна. Тэгээд Улаанбаатар чуулгатайгаа одоо хувьцаагаа холбоод 10 жил боллоо гэсэн үг дээ. Мэдээж хан хэдий чуулгад анх ороод ажиллаж байсан үе одоогийн үе хоёр бол өөр л дөө. Улаанбаатар чуулга 2006 онд байгуулагдсан. Хонгорзул тэгэхэд ер нь сургуулаа дөнгөж төгссөн байсан болов. Оюутанч байсан лөө. За тэр үеэс эхлээд сургаар мэднэ. За тэгээд 6 онд байгуулагдсан чуулга чинь эхнийхээ одоо хамгийн манай анхны уран бүтээлчдийн нэг. Тэгээ Хонгорзул байдیں۔ Хонгорзул гэрэг гээд 5 хөгжимчний хамтаар Улаанбаатар чуулгын анхны уран бүтээлч болж орж ирж байсан. Манай чуулгач байгуулагчаад эхлээд уран бүтээлчтэй аваагүй нэг конторын нэг цөөхөн 5-6хан хүнтэй ажиллаж эхэлсэн чуулга байгаа. За хонгороо ер нь бол соёл урлагийн их сургуульд сурж байхаасаа эхлээд л 2 дугаар курс хавцаанаас нь мэднэ сургаар. За тэгэл шарвтай хамт хөгжмийн зохиол шарвтай хамт гачаад очиж тоглолтод явсан. Явахдаа өшөө бүр юуны Нобелийн шагналын тоглолтыг шарвын өөрийнх нь зохиолоор бүтээлээр нээж исэн юм хөхт байгаа. За тэгэл ер нь том заал дэлхийн хэмжээний тайзуудад очиж дуулсан юм дуучин. За тэгээ 2007 онд Улаанбаатар чуулгад орж ирээд уртын дуучнаар ажилдаг. Тэгтээ манайх ч зөвхөн ийм ардын концертуудаас гадна дуулалт жүжигүүд нэлээд 10-аад дуулж жүжигтэй болсон юм газар байдаг. За тэрний анхны одоо тавьж исэн Айлгэрмаа Сумья ноён гээд 2 жүжиг байгаа. Хоёулаа тусдаалдаа. Тэгтээ жижиг хоёулаа нийлээд тоглодог. За тэрний Айлгэрмаагийн дүрд за дараа нь хүрээ хорвоо дуулалт жүжиг ай нанаа сая бас энэ жил сэргэн босгод тавилаа л да. 11 он тавигдсан. Тэгээд 16 онд шинжлэхдээ тавигдлаа. Тэгэхэд одоо хошоо Чинва хан дөржин хатан Сэвжлмаа хатны дүрийг бүтээсэн байгаа. Тэгээ ардын дуу, зохиолын дуу, ер нь дуучдын жишгэрдээ уртын дуугаа илүү дуулдаг. Олонний одоо чихэнд хоногсон дуунууд нь уртын дуу байдаг гэж би ойлгодог. Гэхдээ дуулагч жүжигүүдийн жижиг том айрынууд тийм ээ одоо ардын урлаг талтай зохиолын ардын богино дуунууд зохиолын дуунууд дуулна. Тэр үед чинь одоо бодох юм бол уртын дуугаа сураагүй байлаа.
юмныхаа учрыг олохгүй бас нас залуу бага байж Улаанбаатар чуулгад дараад 2009 онд би Монгол улсын гавьяач жүжигчин гэдэг хүндтэй салгайганы эзэн болж байлаа. Тэгэд ер нь бол Монголд уран бүтээлээ төрөөж байгаа ажиллаж амьдарч байгаа чуулгуудаас хамгийн залуу чуулга нь баг манай Улаанбаатар чуулга болов уу гэж би бодож байгаа. Тэгээд Улаанбаатар чуулгын маань бас хийж байгаа уран бүтээлийн төрөл жанр ч гэсэн мюзиклүүд, дуулалт жүжигүүд их тавьж байгаа. Тэгээд тэр хангинти чуулгад ажиллаж амьдарч байсан үе, Улаанбаатар чуулгад ажиллаж амьдарч байсан үе хоёрыг бодоход одоо нэг үе бодвол нас нам суугаад бас нэг юмны дөрөв жиргэх юм болчихжээ. Хаяа бас ингээд Ахмад уран бүтээлч талдаа ер нь болох гэж байна уу да гэж би бодож штеп энэ Улаанбаатар чуулгад. Тий. Манайхан чи ер нь урлагийн хүн бол тийм эмоцтой тий. Ер нь хааш хараншин тийм одоо юу гэдэг яг энэ бол иймдээ, энэ бол тиймдээ гэхгүй хааш хараншин гардаг л улсууд штеп. Сайхантаа сайхан ууртаа дауртаа галзуудаа галзуу энэгтэй энэ нойлохтой уйлн ийм темпераменттай улсууд байдаг. Тэр нь дундаас яг хуу бусдаагаа бодох юм бол тайван нэлөө. Ер нь нэг ажил дээр тийм ууртаа уцаартай байхыг харж байгаагүй. Ер нь амьдрал дээр даруухан байх нь одоо сайхан. Харин тайзан дээр гарчаад галтай цогтой байхгүй бол хүмүүс хүлээж авдаг. Хүмүүс энэ одоо яасан үхэнцэн ч гэдэг юм уу тийм юм хэлдэг. Тийм болохоор тайзан дээр нэгэн урлагийн хүн юм чи галтай цогтой байх хэрэгтэй. Амьдрал дээр даруухан байх нь амьдралыг чимнэ гэж хэлдэг шин. Бид хоёр бол яг бие бинийгээ маш сайн ойлгодог тийм ойрхон хүмүүс гэж бодож байна. Ер нь бол гэхдээ би маш хүндэлттэй ханддаг. Яагаад гэвэл энэ Монгол улсад цөөхөн байгаа авьяаснуудын нэг. Тийм болохоор би өөртөө тун одоо хүндэтгэлтэй хандах хэрэгтэй болов уу гэж би боддог. Монгол уртын дуу тэгээ түүнийг амьлуулагч хорвоогоос хосгүй заяасан ийм авьяасны тул одоо таны өмнө таны урлагийн таны авьяасын өмнө одоо мэхийн ясалж байна гэж хэлж байна. Ер нь улс их орны бахархах зүйл гэдэг бол их орны нэр нүүр брэнд гэдэг бол хаан чавж исэн үнэхээр чухал юм байна. Тэгэхээр бол ортын дол яалтчгүй л Монгол хүний амьдрал, түүхэн замнал энэ бүхнийг аялгаугаар тэр яруу найргаараа цогц илэрхийлж чаддаг юм сайхан аялгауут түүх юм даа л гэж бахархдаг юм. Уртын дууны одоо үүсэл гарлын тухай та ингээд багахан ярьж өгөөч гэвэл юу гэж хэлэх бол? Ер нь үүсэл гарлын хувьд дээр гэвэл Төв Азийн цээжин дээр Монгол хүн гэдэг энэ төрөлтөн анх үүссэн цагаас л уртын дуу үүссэн шүү дээ. Тэгээд ахын шаардлагаар энэ уртын дуу маань үүссэн гэж ойлгодог. Ер нь ч олон одоо эрдэмтэн судлаачдын бүтээлүүд дээр бичигдсэн байдаг. Яагаад уртын дуу гэж нэрлсэн юм бэ гэдэг тал дээр нь ч гэсэн их зөв зүйтэй сайхан тайлбарууд би бас уншиж байсан. Тэгээд мэдээж урт айлгуутай, урт нэг үгийг урт сунжруулж хэлдэг. Болохоор уртын дуу гэж нэрлсэн ингээл олон талаас нь тайлбарлаж л байдаг. Хамгийн гол надад их сайхан санагддаг зүйл нь монголчууд маань өөрөө энэ Монгол гэдэг тусгаар тогтсон их энэ улс гүрнийг үүсгэхийн тулд их урт түүхийг, түүхэн замлыг туулж ирсэн. Тэгэхээр их урт түүхийг өгүүлдэг учраас энэ уртын дуу Монгол хүний бүхий л амьдралын уртын дуунд багтсан байдаг. Тийм учраас эртнээс идэвхтэй хүртэл тэр түүхийг өөрнөддөг ийм сайхан урт түүхийг өгүүлдэг дуу учраас уртын дуу гэж нэрлэдэг юм ааж гэж бичсэн тохиолдол би бас уншиж байсан. Надад энэ тодорхойлт их сайхан санагдаж байсан.
solo soloist. 2000 онд гадаад явах санал орж ирэл төрийн сойрхол догжмын зохиолч Шаруу гэдэг хүний мундаг том бүтээлд уртын дуу дуулах санал орж ирэл. Тэгэл тэр хэрлэнгийн ном гэдэг бүтээлд нь хэрлэнгийн барья гэдэг уртын дуу дуулаад гадаадын олон орноор аялсан. Монгол орон гэхээр нэг л их түүхийн маха зулгаагаад арьс хөрсөө нөмрөөл айхтар хүний бусаар одоо хүний хэлээр баг ярьдаг нэгэл бахиралд шашгарлцсан тийм л нэг тийм нэг одоо зэрлэг хүй нэглэв их шиг төсөөлдөг хүмүүс ч байдсан байлээ. Гайхаж байсан бай тэгээд очихоор монгол хүн гэхээр цаана бид нар шиг юм хуцамцөө явд юм уу гэж асууж ирсэн тохиолдолч гарч ирсэн. Тэгэхээр яг нэг гадаадад эх орноо сурталчлах тал дээр болохоор дандаа л тийм нэг натурал эртний тэгж аягаар л хүмүүст их харуулж одоо сэтгэл зүйд нөлөөсөн юм шиг байгаа. Тэгээд ийм монголчууд чинь одоо ийм орчин үетэйгээ хөл нийлүүлж амьдарч байгаа юм дэвшингүй нийгэмд амьдарч байгаа ийм улс орон тусгаар тогтносон орн гэл ингээл тайлбарлахаар зэрэг гайхдгийн. Тэгээд ерөнхийдөө л нэг тийм эхлээд үл тийм жоохон дорой бороо орны иргэн нэг тиймэрхүү маягаар ханддаг тохиолдол байдаг л да. Тэгээ яг уртын дуугаа дуулаад нөгөө үндэсний сайхан хувцас өмсөөл уртын дуугаа дуулаад эхлэхээр зэрэг нөгөө нэг тийм нэг жоохон дээрэнгүйдэг юм шиг эсвэл нэг тийм дорой бороо орны хүн гэдэг үзлээр хандаж исэн хүмүүс чинь нөгөө уртын дуусан сод ирэхлээр уйлал зүгээр нус нэдэмсэндээ холиолтол тэгэл ийм дуутай орн ийм дуу бас байд юм аа. Үнэхээр яг тэр хүмүүсийг л нэг тийм нэг сансар огторгоод аялуулдаг юм шиг оюун сэтгэхүйгээр нь бол тэгээд нөгөө нэг эх орны минь тэр хүн ардыг минь янз бүрээр үнэлдэг сэтгэдэг оюун сэтгэх нь өөр цар хүрээгээр бидрийг хардаг гэсэн хүмүүсийг тэгээд ортын доо сонсоод тэрэнд уйраал уйлж бахирал нус нулимсэндээ хойлолтоо сууж байгааг харахаар бас эх орноороо ортын дуугаар аваг дээцээрээ ийм сайхан тусгаар тогтсон эх оронтой бас гэдэг чинь юм байдгиймаа гэж цээжид хэлмэр санагддаг үе зөндөө байдаг. Манай Монголын одоо өвөг дээдс маань ямар өндөр дээрээс энэ хорвоо ертөнцийг харсан бэ гэж бодогддог. Хамаг уул ус одоо нүдэнд харагдаад л өргөлжсөн уулс урт холын замыг тулсан гол мөрөн харагдаад эхэлдэг. Одоо Улаанбаатар чуулга бас нэг өвөрмөц тийм этник тоглолт бэлдэж байгаа. Мэдээж Монгол одоо хөгжим этник хөгжмийг хамгийн гол төлөөлөх юм бол уртын дуу. Тэгэхээр авиат маань энэ удаа одоо шинэ уран бүтээл дээр уртын дууг одоо электро хөгжимтэй мэдээж морин хурал байна. Морин хууртай электро хөгжимтэй тоглох болно. Энэ бол одоо бас төмөө олон сонирхогдсон юм одоо тоглолт болох болов уу гэж би бодож байна. Бор барин бэлзүүхэни 2000 оны өвөл яг өвлийн дүн нөгөө 3-9 хүйтэнд гэрээ ачаад аав маань ачаатай одоо гэр дээрээ суугаад
машины ачаан дээр суугаад гэсэн үг тийм ээ. Тэгээд ижи маань кабинда олон хүнтэй ямар ч байсан кабинд ижиг маань суулгаал. Тэгээд хот руу орж ирж байсан. Тэгээд тэр үеийг бодохоор би их өрөвддөг ижи аваараа. Өгтөл үр харамгээ тэр өвлийн хүйтэнд гэрэн буулгаж аваад тэгээд хэдэн дүүнэр маань сургууль хичээлийг салгардуулаад тэгээд миний хойноос их хүрээдэр гэж би бодоочгүй байсан. Тэгэл хүүгээ айлын тогоон охиноо айлын тогоон өнгөлгөж явуулахгүй. Ямар ч лээсэн миний хүү энэ уртын дуучин гэдэг мэргэжлийг эзэмшиж энийхээ төлөө өөрөө ингэж буцаж нисэхгүй зүтгэж байгаа юм чи нээж аваа ер нь одоо дэмжихээс аргагүй байна гэл. Тэгэл миний араас нүгэд орж ирж байсан. Тэгээ хайлаастад айлын хашаанд гэрэн бариал цасаар хаягаа манаал. Тэгээд төлөөтэй үедээ төлөөгүй үедээ картон цаст хүч төлөөл тэгэл нэг өвлийг авч ялаа. Аав маань Галсан цэрэнгийн Ганбаатар гэж миний аав чинь айлын ганц хөө, өргөмөл ганц хөө. Миний ээж бас айлын ганц охин. Тэгээд ээж маань өөрөө айлын ганц байсан учраас олон хүүхэдтэй байх ёстой л гэж ойлгосон шүү. Тэгээд хоосоо хонохгүй хоёр идэхгүй бусдаас илүү их дурах юмгүй. Бүгдээрээ л айлын хүүхдүүд жигд байсан. Манай ээж аваар хоёлаа ажил хийдэг. Тэгэл биднийг тэжээгээл их л жаргалтай байсан. Тэгээд одоо бодоход аав маань юмхнаар юм хийчихдэг. Тийм их гарын дүүтэй. Ямар ч хөгжин байсан аваад л ямар дууны аяа оруулцдаг их сонсголтой. Тийм хүн байлаа. Машины ийм жижигэн гэрлүүдийг өнгөөр бодоол тэгээд хөгжмийн хоёр талыг цоолол шигтгэл юм диското хөгжим өөрөө хийчдэг байлаа. Ижим нь их ажилсаг хүн байсан. Манайх бараг л нэг 7 хоноод л чихтэй цэвэрлэгээ хийн. Гэрийн баруун урдаас зүүн урд хүртэл ингээд одоо дааргаар юм хар хөхтүү юм дайлан байсан юм аа. Би тод санаад байгаа. Тэрийг ингээл бүх тавилгаануудаа бүтээч чаал тоос шоргоо буулгадаг. Тэгээ нэг цэвэрхэн л байдаг байсан юм манайх. Тэгээ тэр үед нэг соёлч өрөх гэж шалгаруулдаг байлаа. Тэгэл дандаа соёлч өрөхөөр шалгардаг. Тэгэл хүн орж ирэхээр манай гэрийн хоймрлоо тэр болгон гараа авчиж чаддгүй. Тэгээ 5 хантай скигэрт бид нар өссөн. Тэгэл энэ Ганбаатар хотод 5-5 хүүхэдтэй мөртлөө яхалаараа юм цэвэрхэн байдгийг гэл хүмүүс ярьдаг байсан. Тэр бол одоо манай аавч их ажилласан хүн байсан. Тэгэл ээж хоёр маань хоёулаа хоёр талаасаа айлын ганц эрх хүүхдүүд нийлсэн гэхэд их л тийм ажилласаг чамбай усууд байсан юм гэдэг. Манай ээж чинь тийм жижигхэн биетэй их гялалцсан хөдөлгөөнтэй. Тэгээд их гоё хоол хийдэг. Их гоё дуулдаг хүн байсан ээж маань. Эвлэгхэн тийм зөөлхөн хоолоогоор ямар дав их гоё аялдаг. Тийм хүн байсан. Тэгээд одоо ижаа хоёр манаас бурхны оронд одоо бас нэлээд хугацаа өнгөрчлөө. Тэгэл хүний амьдралын чам ясна тэгэл хүмүүс хурдгүйгээс хойш эртараа хэзээ нэгэн цагт өдөөддөг чамасыг дагаад ижаа хоёр маань бурхны оронд одцсон. Тэгэл араас нь хэдэн дүүнрээ хүний дэт авч явах гал аавын оронд аав ээжийн оронд ээж болоод зүтгэж авна да. Бор барин бэлзүүхэни. Энэ урлаг бол хүн нэг л орчхуул гарахад их бэрх байдаг. Тэр дундаа уртын дуу гэдэг тийм амархан учрыг ойлгоод учрыг тунгаагаад нэг өөрөө нэг хідэн дуу аялдаг болоод ирэх юм бол тэрнээс буцна гэдэг бол их бэрх юм билэ. Тэгээд чадсан чадаагүй ч болмол тэгээд шигдээд л авах шинжтэй. Тэгээд би бол одоо үнэхээр уртын донд тавлуулна. Өстой бүхий л амьдрал бие сэтгэлээрээ шимтэж өөрийнхөө одоо чадах авиасын цар хаврыгаар л энэ уртын дооны төлөөл зүтгэж байна. Ер нь би энэ дуучныг тайзан дээр гараад дуулахад тэр Монгол эмэгтэй хүний хамгийн том дүр төрхийг олж хардгаа гэж хэлж болно. Над шиг бас их олон хүн одоо Монгол эмэгтэйн
гайхамшиг тэр дүр төрхийг олж хардаг бахаа гэж бодож байна. Тэгэхээр энэ өөрийнхөө тэр дүр төрхийг төмөн олондоо бас олон жил урт удаанаар хизээд мартагдчихгүйгээр тийм удаан одоо уран бүтээлээрээ үлдээгээрээ гэж хүсмээр байна. Эмэгтэй хүн гэдэг энэ орчлон хорвоогийн хөг аялгау хамгийн тайлагдшгүй нууц байдаг гэж би ойлгож авдаг. Тэгэхээр хөг аялгау гэдэг зүйл маань ямарваа нэг юмыг хөглөдөг, ихшгэлүүлдэг, зөөлөлдөг ийм зүйл байдаг учраас эмэгтэй хүнийхээ нандин чанарыг хамгийн их хадгалж дээдлэж яваарэ. Тэгээд эмэгтэй хүн өөрөө нандин байвал бусад юм дагаад бас нандин байх учиртай гэж би ойлгодог. Тэгээд хамгийн гол нь эмэгтэй хүн их хүн болоод ирэхлээрээ өөрийнхөө эрхэмсгийг мэдэрдэг. Тийм учраас эмэгтэй хүн бүхэн ээж болно. Тэгээд эх орондоо энэ сайхан өрсүүдийг төрүүлж гэж байгаа эмэгтэй хүн бол маш их буянтай. Эх орны минь өнцөг болон бүр суугаа эмэгтэйчүүдтэй баярын мэндийг хүргээ та бүхэн минь инх тухайд жаргалаар дүүрэн амьдраарэ. Хамгийн гол нь хүний сэтгэлийн тэр гүнд байдаг нандин эрхэмсэг чанарын их усүр нэмэгтэй хүн байд юм а гэдгийг л мэдэрч амьдраасай гэж би хүсдэг. Цэрмэг тэнгэрийн наран наасан цэлгэр хотын хангоргон чулаага Их болсон Монгол нутгийнхаа нэрийг дэлхийн чихэнд дуурсгаж Монгол уртын дууныхаа гайхамшигт аялгауг Нидерландын хатан хааны төрсөн өдрийн цэнгүүнд гайхуулж Нобелийн шагнал гардуулах эрхэм ёслолыг нээн эхлүүлж байсан хатан ухаанд хацаргоо нэгэн бүсгүйг Титэм нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа онцоллоо. Тал нутгаасаа түрэн гарсан аялгауг амьлуулагч энэ бүсгүйн дуу улам олон хүний сонрыг баярлуулах болтугай. Хорын мускел бат Цэвэрхэн охтын туйлдсан алхаад